Заасан байцхан уу? Тэгээ энэ дугаараар би нэг аль бизнесний мэдээлэл хийх гээд байгаа. Энэ бүхэн 2 жилийн дугаар ингэж хийх туршид одоо том намайг л зодож байнга сэнгүүр авчих гэж. За арайч та сэнгүүр авт. Ой үнтэй фильм бэмдэ нэр хэлдэг. Юу сэнгүүр гэж. Амар зовдөг байсан юм шиг харагдлаа. За. Тэгээ криптог ярихаас өмнө бас энэ талаар нэг маш том арга хэмжээ болох ч байгаа тийм. Traders Forum 2024 гээд Монголын хамгийн анхны трейдерүүдийн том нэлийн том чухал уулзалт форум болох ч байгаа. Тэгээд ямар нэгэн байдлаар та арилжаа хийдэг, арилжаа сонирхдаг, арилжаа хийя гэсэн тэмхүү өгсөн сонирхолтой бол энэ форум дээр хүрээд ирээрэй. За энэ хүү ивент нь бол 4 сарын 7-нд MPM ивент хол болно. За хэрвээ та бүхэн тикет хэрвээ ханасан хой гэж сууж байгаа бол за ticket.x-ийг MN гэсэн сайтаар авч болно. За мөн үүднээс ирээд орох салбар бодлож аваад орох боломжтой. За тухайн ивент дээр юу болох вэ гэхээр за мэдээж салбар салбарын төлөөллөлүүд дээр ихтгэл за тодорхой панел дискшнуд явна. За мөн том манас крипто дискшн дээр байгаа тийм крипто дискшны модератор байгаа. Бас крипто хөсөйг зохион байгуулах байгаа. Тийм тэгээ бас яг энэ дугаарыг үзэж байгаа таг том дээр за би ямар ч гэсэн тухайн яг ивентний өдөр за сторигоор ямар нэгэн байдлаар нэг жижигхэн код ч юм уу жижигхэн нууц үг хэлээ тэрийг та бүхэн хамгийн дөрөв томыг олоод уулзаж хэлж чадах юм бол за Binance хүүди билэглээ тэ. Нэг л надад нэг л шиг байгаа шүү. А нэг л юм уу тэ. За тэгэл хамгийн дөрөвд олсон хүнд нь Binance хүүди билэглээ гэж бодож байна. Тэгээд ямар ч ивент өдөр гоё surprise-над байгаа. Тэгээд спонсор байгууллагуудын бүгд гараад тэнд дээр асуудаж байгууллага сурталхын зэрэгцээ. За харилцагч нартай илүү давуутал хэрхэн байх вэ гэдэг талаар ярилцсан чинь бас танилцуулга явуулж ажиллагаа болно. За ерөнхийд ингээд энэ талаар нэг криптод юу болов гэдэг хэлцээ. За ийг ном бас байгаа шүү. Крипто мэдээлэл өгч шууд орцгаая. За юу асаа? Coin Telegraph дээр нэг юм одоо clickbait гэж ирдэг ч тийм нэг заавлыг даруулах гэсэн гачтай мэдээс واخхой юу? Энэ ингийн стратеги таныг мөнгө хийх одоо ингээд боломж их болно. Дараа орсон ч юу байсан гэдэг нь dollar cost averaging байсан. За ерөнхийдөө dollar cost averaging гэдэг нэг тогтсон хугацаанд тогтмол дүнгээр ингээд байнга аваад явах хэлээд байгаа. Тэгэн гут тэр мэдээс авчлах ганц санаа нэг энэ сохгүй юм. Сард 200 долллараар за 7 хоног 50 долллараар ч юм уу ингээд 2019 оны 7 сараас хойш та ингээд тасралтгүй авсан бол хэр өгөөчтэй байх вэ гэдэг гисэн. За тэгвэл энэ дээр болонгууд 345.9% өгөөчтэй байгаа юм байна. Ингээд авсан хүмүүс. Тэгээ ер нь бол хамгийн шилдэрсэн стратегист дээр нь ашигтай байх боломж тамийн том аргуул хэрвээ тэр зүйл чинь ирээдүйдээ түндэ итгэж байгаа бол ирээдүйд доллар cost average буюу за хан шүлтэрээс хамаахгүй те урт хугацаанд тогтмол хөрөнгө оруулалт хийх нь өөрөө хамгийн ашигтай одоо арилж явж таарат шүү дээ. Тэгээд угсаа энэ ч одоо 345 гэдэг ч одоо хэдэн жилийн те 19 нас шидэж одоо 5 жил гэж бодход л бараг л жилийн 50 гаруй өгөөжтэй ч юм уу байсан байх байхгүй. Тийм аим шүү дээ. Тэгэхээр айгүй өндөр өгөөж гэсэн үг. За тэгээд 24 оны эхний хөвлөлд дууслаа. За эхний хөвлөлийг ер нь юу болов аа гэдэг coin гэхээс бас судалгаа хийсэн байна. А тэгээд мод эхний хөвлөлд ерөөсөл meme coin авсан хүмүүс маш өндөр ашиг хийсэн байна гэдэг зүйл хэрэгцээ. Сайн мемчд. Тийм. Мөн мемчд үү? Крипто зохицуулалт ер нь тийч ихтэй өссөн. За ер нь бол гой байгаа тий. А гэхдээ эхний үйлрэлд мем койн авсан хүмүүс илүү өндөр ашиг хийсэн байна гэдэг зүйл хэрэгцсэн байна. За тэгээд мем койны араас болонгоот нөгөө нэг BlackRock-ийн The Real World Asset сан байгуулна гэдэг байгаа шүү дээ тий. Одоо бол урт хугацаанд бол Real World Asset гэдэг зүйл аягүй өснө гэдэг тийм харсан байна. Бид нар ч гэсэн дээ энийг бас илүү анхаарч үзэх зүгээр байна. Яг тэгвэл мем койн хайп бас тэгж удаан үргэлжлэнэ гэж болов. Тэгээ ер нь одоо унсан шүү дээ. Гэхдээ meme coin шүү дээ. Real world assets 4.6 дахин их ашигтай байсан байна. 24 оны эхний үйлдэлээ байлаа. За 3 дахь нь бол угаасаа цаг үеэд байгаад AI coin-ууд бас айл өндөр өгөөжтэй байсан байна. За энэ үйлдлийн хамгийн бага өгөөжтэй байсан төслүүд нь layer 2 төслүүд юм байна. За тэр нь шууд нарийн үүтэй хэлээ. А ер нь layer 2 төслүүдийг тэр чигээрээ нийт нь хэлж байгаа. Тэгмэд layer 2 төслүүдээс layer 2 төслүүд хөнгөө оруулснаас одоо meme coin авсан хүмүүс бол ингээд 33.3 дахин их өгөөж хийх боломжтой байсан байна гэдэг үзлээч. За энэ дээр нэг юм хэлээ заяа. За энэ дээр нэг юм хэлэх нь за та meme coin дээр харин dollar cost average хийж байх юм бол харин энэ айгу буруу стратеги болж таарна шүү, тэ. Bitcoin дээр dollar cost average шүү, тэ. Яг ийм одоо энэ чинь яг ард ямарч төсөл байхгүй, юу ч хийх гээд байгаа эзэн founder нь ч байхгүй, утга учиргүй зүгээр яг мөнгөтэй хүмүүс энэ тэнд жоох юм одоо галзуурл маягтай хөөс байгаа даа шүү, тэ. Тэгэхээр энэ coin нэг сая авж агаад байхгүй болчих юм бол тэн дээр 1000 dollar cost average гэдэг ямарч хэрэггүй болно. Тэгэхээр ядаж энэ layer 2 ардаа төсөлтэй ирээдүйд бас том том хөрөнгө оруулалт хийгдсэн энэ төслүүд рүү
судалж агаад тодорхой хэмжээ доллар кост average хийж хөрөнгө олдог зүгээр шүү дээ. За энэ дээр яг наатаа ч батлж байгаа нэг дараагийн мэдээ байгаа байхгүй. За зах зээлийн үнэлгээгээр meme coin-ийн үнэлгээ одоо ингээд биний cryptocurrency дотор шүү дээ. А нийт крипто зах зээлийн мага 2% эзэлж байгаа буюу 60 тэрбум доллар болсон юм байна. За араас нь DeFi-ийн ингээд төслүүд бараг 30 тэрбум долларын зах зээлийн үнэлгээтэй. Layer 2 төслүүд 32 тэрбумын зах зээлийн үнэлгээтэй. За Zero Knowledge гэдэг тодтолтой төслүүд 18.6 биш 18 тэрбум долларын үнэлгээтэй. Тэнгуут нөгөө нэг BlackRock-ийн setup хийгээд байгаа Real World Asset-ийн одоо энэ секторийн Real World Asset гэдэг одоо категорид төрөлд хамаарах одоо нийт төслүүдийн үнэлгээ нийлээд 8.5 тэрбум доллар болж байгаа. За тэгээд тэрнүүд Real World Asset төрлийн одоо coin-ууд нэг бол шинээр их төрөөг байна. А бас байгаа нь ингээд сайн өсөж байна гэдэг үнэлт нь шалахгүй байна тийм. Тэгэхээр магадгүй урт хугацаанд хөрөнгө оруулна ямар coin авах вэ? Bitcoin, Ethereum, Ethereum тэнэ гэвэл Real World Asset дотор ямар ямар coin-ууд байна гэж судлаад үзвэл илүү өндөр өгөөжтэй байж магадгүй. Real World Asset гэж одоо цацалын үнэлгээ нь 8.5 тэрбум байна. За Real World Asset гэдэг нь яг юу юм? Real World Asset гэдэг нь одоо токенөр дамжуулан бодит амьдралын бод угсалт Real World Asset гэхэлээр бодит хөрөнгийг л токенжуулах хэл хэлээд байгаа шүү дээ тийм. Real World Asset гэдэг. Тэнгууд одоо нөгөө байрны өртөрийг 6 хаваа 6 өөр NFT болгоод NFT эзэмшиж бүрэн тухайн байрны 6-1-ийг ерхэд бол эзэмшдэг гэсэн санаа. 4-ийг эзэмшиж байгаа хүн бахан бол та байранд амьдж болно. Гэхдээ жил болгоно нөгөө 2-ийг эзэмшиж байгаа хүн те тодорхой хэмжээний өгөөж өгөх ёстой гэдэг ч юм уу. Эсвэл 6-аар нэлээд тэр байрыг одоо тэгж авангуутаа ерхэд илүү өндөрөнтэй зардаг ч гэдэг ч юм уу. За энэ нь болонгот нөгөө нэг 6 хүн гээд авчлаа жижиг жоохон буух гэж боддог. Ер нь бол Америкт байгаа байрыг энэ real estate-ийг 100 мянган NFT болгоод тэгээд 100 мянган NFT-тэй хүн болоод тухайн ингээд real estate-ийг одоо ингээд manage хийж хагаад зарах юм бол өсөж зарж чадах юм бол NFT эзэмшигч бүтээ ингээд ногдол ашиг өгөөд NFT-аас мөнгө буцааж өгч юм уу тийм хүн майтай явах юм билээ. Түрээсээ үйлчлэг яваад байна шүү дээ. Байр авшаа байр төрөслөө. Байр төрөслөх юм бол түрээсээ орлогоо саргалж зарлын хасаад түрээслэх орлогоос ногдол ашиг өгөөд гэдэг ч юм уу ийм хүн болоод явах юм билээ. Тэгээд эн чинь өөр нөгөө нэг тийм их төслүүдээр coin даагаад байна шүү дээ. Тийм. Яг энэ төрөөс байх үүтэй ямар ч байх. Иргэлтийн ингэдэл сайжруулах юм да. За. Хамгийн том нь гэх юм бол за Apex ч угаасаа яг тийм real world гэсэн тайгуур том хаалгадчих жоо. За манай өөрн төлбөрийн аппуттай адилхан нэртэй нэг төсөл байгаад байгаа тий. Тэгэд coin coin гаргаагүй real world гэсэн тийм нүүж эхлэе явж байгаа бас хэдэн төслүүд байгаа. За энэ бол энэ дээр тийм байна. За тэгэд meme coin хөвд юу асан байсан. Google trend-ийн илэрцгийг бас айгүй хий ярьдаг гэсэн тий. Bitcoin Google болон Bitcoin-ийн хааш болон Google trend-ийн илэрц хоёр ингээд ямар хамаарлалтай байв вэ? Жижиг бас Google Trends сургаан юм индикатор болчихдаг л байсан л та тухай дээр. Тэгмүүт яг энэ индикаторыг бас ашигласан мэдээсэн. Тэрнэр болонгуут meme coin-ы хайлт одоо ингээд хайж байгаа оноо нь ингээд 100-аас өмнөд 88 гэдэг төвшөнд хүрсэн байлээ. За өмнө нь 100 гэдэг төвшөнд хүрсэн. Одоо л 88 гэдэг одоо ингээд бүх цаг үеийн хавар хоёр дахь том төвшөнд хүрсэн юм байна. Тийм ээ. Наа энийг ингээдгүй шлах юм аа. Одоо наач амар шааж гарчих. Цаасаа ингээд. За тэгээ дараагийнх нь А юу гэж байгаа. Энтэй угсаа meme coin-ийн тэр өсөлт амар үсэн гэдэгтэй холбоотой. Дахиад нэг мэдээ хэлэхэд do not FOMO EU гэдэг бүтэн дээр нь заяа. MOEW-с тикертэй coin дээр одоо нэг трейдер 13k-га 200 доллар болгосон гэдэг мэдээ бас гарсан явж байлаа. Хүүшээ нэг meme coin хараад имлээ. Харин single live. Юу юм бэ? Зөвхөн нэхийн single гэдэг болов. Магадгүй. За ямар ч байсан энэ бол base blockchain-ийн coin-ууд. За тэгэнгүүт юу болсон бэлээ. За meme coin манай тэр үйлдвэрлэе чи гэдэг санаа бол та ингэ Avax гэдэг төслөөс зарлцсан. Бөрөө. Тийм Avax chain дээр meme coin гэх юм бол уншуултай шүү гэдэг зарлцсан. За одоо BNB chain дээр яг тийм адилхан юм зарлж хэжлээ. 1 сая долларын юм сан байна. Сайн meme coin-а хийгээд түгэж чадах юм бол тэр хийж байгаа уралсан юм тий. Тэгэхээр хэрвээ та ямар нэгэн байдлаар code-ны мэдлэгтэй бас нэг coin token хийждэг бол BNB chain дээр coin гаргаарай. Meme coin гаргаарай. Meme гээ хой coin гаргаа л үү. Одоо л энэ бол нохой муур нь явдаг шүү дээ. Do not FOMO EU гэдэг чинь одоо бас муурын зэрэгтэй coin байна аахгүй байна. Тэгээ одоо өөр ямар гоё амтан байдгийг ямар ч байсан Solana төр бол одоо нөгөө нэг Donald Trump, Brett Bridges-ийн хүмүүс баха тий. Base-ийнч лөө. За тэгээд ингэж явж гин. Тэгээд Base Solana хоёр дээр яг нэг хардталт байгаа дээ. За яг үндэ энэ meme coin-уудыг тодорхой хэмжээний мөнгөтэй хүмүүс захиалгаар гаргуулад бүсэл өгөөд ингээд аарсан өөрсдөө мөнгө хийдгээгээд ягаад гэвэл Solana одоо энэ base entry-ийн хардлч дандаа л Америкт байдаг компаниуд хөрөнгө оруулсан байдаг. Тэгээд тэр ecosystem дээр альбаар энэ meme тоглолт хийж нэмж нэг хардлт ус байгаад байдгийг. Тэгмүүд өөр чиндер бол тий сайн гарахгүй байна гэдэг ч юм уу. Гэтэ тэр үнэс юм мэдхгүй зүгээр нэг тийм хар таамаг явдаг. За одоо энэний араас бас нөгөө нэг бидний airdrop гэдэг ингээд мэдээлэл оруулж яхад явж исэн Ethena гэдэг төсөл Binance-тэй холбоосоо гарсан байгаа. За Ethena бол одоо ингээд
синтетик доллар гэдэг байна шүү дээ. Тэр синтетик гэхэлэр одоо зохиомжтой доллар хэм удаа. Стейбл койн те. За ENE гэдэг койн болон гот төсний одоо нэг саналын хэрэгтэй койн нь. А тэгээд энэ нь яг Binance дээр гараад 0.3 гэдэг үнэн нөлөөлөх за одоо ингэдэг нэг гарцсан явж байна. За шууд гарангуут ингэ огцсон огцсон өсөө явцсан. Тэгээд launch pool-ээс гарч байгаа бас шууд огцсон өсөж байгаа цөөхөн төслүүдийн нэг боллоо. За хэрвээ та ийм хөд төсөл бас олё гэдэг юм бол бас л Binance Labs хөрөнгө болсон Kenza гэдэг төслийг адилхан цачмаар явж байгаа. Гэтэл ENE шиг өндөр өгөөжтэй байх сэдэв үл хэлж мэдэхгүй. Ямар ч байсан ерөөдөө адилхан бас ENE-тэй адилхан мөнгөө төгжээд онон сурвалж Binance-ийн point-ийн одоо хийх хэрэгтэй бол coin одоо шүү дээ. Чамаа хөрөнгөсөн гэж сонссаа. Тэгэд сая өнөөдөр хүнчсэн бас сага гэдэг өөрчлөлт зарчлаа шүү дээ. Тийм ихэд launch pool-ууд бол ер нь бол нэлээ ирчтэй зарлж ин нэлээ bull run нэг ашиглаад нэлээд их олон төслүүд launch pool-ууд нэлээ гарч ин тэг. За энэ өөрөө юу гэж л Binance Lab ууса peer market-д хөрөнгө оруулсан байсан. Тэдгээр green dollar-аа сайн хийжсэн. Цаг үе сайхан боллоо. Баа Binance дээр шууд list launch pool гэх маягаар энэ маягаар нэлээ ингээд build хийгээд яваад байна тэг. Тэгэхээр одоо энэ launch pool-ийн дараа дахиад хэзээж launch pool зарж магадгүй. Тэгээс яг урдны дугаар бид 2 дугаар юм хэлсэн байна уу яасан байна. Үндсэн дугаар орсон. Үндсэн дугаар юм хэрэг чинь. За нэг ямарсан launch pool дээр бичлэг хийсэн тэн дээр BNB дээр шинжилгээ оруулсан. За BNB бол юу гэдэг тухайд бол short харж байсан. Тэгтээ энэ short арилжаа явж байгаад дундаасаа дахиад Binance Labs хөрөнгө оруулж ирсэн. Энэ төсөл маа дахиад launch pool-ээр ороод ирэх юм бол BNB дахиад огцсон мэт магадгүй гэсэн тамиг оруулсан бол яг л launch pool-ийн мэдээ орсон. Тэгээд түүний дараа дахиад BNB long явчих болоо. Тэгж орц үлээ те. Энэ хуруу буруу ингээд татаа. За тэгээд юу болж байгаа? А та бүхэн манай Telegram group-ийн үүдэд Kenza Gamble Web Borrow гэдэг үслэгийн цаавртай танилцаарай. Хэрвээ эхлэх байгаад эхлүүлсэн дээр уха. Тэгээд ямар нэгэн байдлаар угаасаа coin одоо арилжааны нэг team төдөлсөн сайн мэдлэгтэй биш бол ингээд эхнээс нь арилжаа сурах гэжснээс зүгээр шууд airdrop-ын даалгаврыг цааврахан дагуу дагаад хийчихвэл за илүү өндөр өгөөж олно гэж хэлэхгүй. Гэхдээ ядаж эрсдэл нь илүү бага байх боломжтой байхгүй юу? Тэгээд одоо шинэ Gamble дээр шинэ харах юм бол хэдүүлээ зүгээрээ бүртгүүлээд MetaMask холбоод, Gmail холбоод, Discord руу нраад одоо тодорхой хэмжээний role-үүд цол авч байгаа. Толгон тоглож байгаа. Тэр толгоон тоглосныхаа баталгаа болоод явуулж байгаа. Тэрний хажууд мэдээж тэндэр жижигэн point цуглараад байгаа. За энэ нүслөө сая бас Binance Labs хөрөнгө оруулсан. Сая бас нэг 10 сая долларын хөрөнгө оолт. Ханаас илүү тат. Нийтдээ нийтдээ 10 сая долларын хөрөнгө татаа төдрүүлсэн байлээ. Тэгэхээр энэ тоглоом цаашаа бас NFT-тэй болоод ингээд Play to Earn маягийн тоол ийм төсөл болж таараад байна. Тэгэхээр энэ төсөл дээр бид нэг бас ихнес нь бас нэлээд хүмүүст мэдээлэл нүргээд орцсон байгаа. Тэгээд мэдээж дахиад Binance дээр хаан бол нэлээд бас зүгээр суулжсан ямар нэгэн байдлаар тоглоом тоглоод төсөлд нь оролцоо, тест хийснээр хариуд бас өөрхөн мөнгө олох боломжтой байна тий. Тэгэд юу вэ? Дараагийнхаас эхлүүлээд одоо өдөрт нэг airdrop бүтэг бичлэг хий. Одоо одоо миний даалгавар болсон тий. Сонгуул дөхөд бүр тий. Ямар амар байна тий. Энэ лот бол Trades Form гэдэг ихэд жоохон цаг зав муутай явж байгаа. Тэгээд та бүхэн Trades Form-ыг хүч ирээ. Тэн дээр та бүхэндээ уулзсан давхар мэдлэг болох бас уншуул өгөх боломжууд байгаа. Тэднийг бүгдийг нь ашиглана. Аа тэгээд хүч ирээ сайн уу том гэж хамгийн түрүүнд хэлээд хүүд яваарай. За тэгээд нэг хүн авчих юм бол чи дараа нь өөрөө хэцүү ч юм шиг. Хүн болгосоо сайн уу? Сайн уу? Тэгвэл сайн сайн уу? Юу ч үгүй байгаа тий. Тий. За одоо ингээд юу айцгаая? Аа хэрвээ та крипто цацал шинэ хөл авч байгаа бол манай Binance-ийн дорхлыг хэрэгжлээрээ инженер танд ажлын шимжлэж 20% хөнгөлт олгодог байгаа. А бас нэрэс нь давхар Binance-ийг Монголд одоо ингээд Монголд танилцуулж байгаа юм шиг тий. Зүгээр ингээд Binance-ийн яач гэсэн. Binance-ийг асуу. Оо яаж марчлаа. Binance-ийг танилцуулж байгаа. Танилцуулж байгаа юм байна. Binance. За ямар ч тач technical analysis юм болгоо шууд орохоос өмнө та Binance болон Bybit бичиг давхар ашиглаарай. За тэгээд Trades Founder болцгоё. Одоо харин Technical Analysis болно байгаа шүү дарцгаа. За. За ингээд Technical Analysis болно да тавтай морил. За Skin Analyst-д бүгд танилцгаая. Ямар ч байсан унаа гэж юм. Аа. За ерөнхийдөө яг энэ арилжааны төлөвлөгөөг өчигдөр яг нийтэд яг ил тавьсан те. За яг арилжаанд орох боломжтой цэвүүд юу байна? Яах вэ хүүд талаар бол ярилцъя. За тэгэхээр өчигдрийн таамаг юу байсан бэ гэхээр за ерөнхийдөө дээрээс нэг импульс судлах юм бол ороод иржээ. За өчигдөр бол паттерн нь аягүй цэвэрхэн зурж ирсэн. За энэ паттерны таазан дээрээс оролтын боломжтой гэж таамаг гаргасан. За яагаад ерөнхийдөө тэр таамаг гаргасан бэ гэхээр за ерөнхийдөө энэ паттерн нь бол за дээшгийн стерц одоо буцаад энэ паттерн дээр орох гэж байгаа юм уу яах гэсэн байдалтай байна. Гэхдээ паттерн дэш стерсэн хэдий ч нөгөө нэг 69,000 гэдэг төвшин маань өөрөө ийм сайхан тааз болсон, шал болсон, тааз, дахиад тааз. За ингээд стрэ дараад ихээр шал болчдаг, дахиад шал болж ирсэн. За ингээд доош стрэ ихээр эргээд нэг юм таацлах гээд байдаг.
хандлагатай байна гэж таамаг гаргасан. За тэгэхээр энэ хүмүүс яа таамаг гаргасан бэхээр энэ импульс хөдөлгөөнийг одоо нэг ишиг орчих боломжтой байна гэсэн таамаг бол гаргасан. Тэгэхээр энэ хүмүүс бол энэ 7 хоногийн заа ихэд анхсан бацааныг бол миний хувьд л жоохон уналттай байх болов гэсэн өөр нэгс таамагтай бол байна. За ерөнхийдөө бол өчигдрийн хувьд бол шинжилгээний хандаагаа эндээс жижиг гэн шорт арилжаанд ороод батарейны дээр стоп лосс тавиад за энд бол нэг стоп лосс авахтсан. За харин өглөөс ирээд за 8-ийн үед байсан да. Дахиад нэг 19,000 дээр пул бак маягийн хөдөлгөөн орж байгаа нь эндээс бол шорт арилжаанд орцсон яваа. За энэ шорт арилжааг ерөнхийдөө жоохон барья гэсэн бодолтой. За энэ импульс хөдөлгөөн ийм шиг бүтэн ороод ирэх юм бол ерөнхийдөө стоп лоссыг бол доошоо зөөгөөд хэрэв батарейны доор ч гэдэг юм эсвэл за стоп лоссыг брейк ивэн стоп лосс тавих маягаар менежлэ жоохон хэсэг хугацаанд бас нэлээд жоохон уналтын хөдөлгөөн орж магадгүй гэсэн таамаг байгаа учраас жоохон свинг маягтай байх гэдэг үзнэ. Ерөнхийдөө бол доороос лонг орсон байгаа арилжаа нь бол одоо л бий барьсаар байгаа. Тэгэхээр эндээс л зүгээр лонгийн ашигыг хамгаалах хэж маягтай арилжааг хийж байгаа гэж бодож байна. За яагаад шорт арилжаа гарч байгаа вэ гэхээр за нэг иймэрхүү там гаргасан. За миний хувьдсаа энд дүн зөвдөлгөн ороод ирсэн. Тэгэхээр нэг энд иймэрхүү correction хөдөлгөөн. За энэ дээр сурчдөө. За импульс ороод ирсэн, correction ороод ирсэн. Тэгэхээр энэ импульс хөдөлгөөн маань ийшээ дахиад ороод ирсэн. Тэгэхээр бидэрт нэг иймэрхүү хэмжээний correction хөдөлгөөн эрэхтэй. Тэгэхээр энэ correction-ы өсөлтөн дээр биткойн бол үнэлтийн хөдөлгөөнтэй бол байна. Тэгэхээр энэ correction ороод ирсэн дараагаар дараагийн импульс хөдөлгөөн орж ирэх үед нь харин хэдүүлээ биткойн дээрээ нэг лонг арилжаад ажгүй төлөлж байгаа дахад орчвол зүгээр. За тэр нь яаж үсэх вэ гэхээр за энд нэг иймэрхүү батарей нүсч магадгүй гэсэн үйлдэлт бол байна. Ингиж яваад тааз энэ шалан дээрээс нь магадгүй бай хөдөлгөөн орж ирэхэд за эсвэл минус эндээсээ ажгүй нэг бэрж маягийн батарей цэвэрхэн үсчих болов гэсэн таамаг бол байна. Гэхдээ яг энэ бол зүгээр 100% магадaltaй гэсэн үг бол юу биш таа. Ирэхэд бол таамаг гэдэг нь ойлгох хэрэгтэй. За энийг бол ингээд за нэг юм батарей нэг сайхан дүрж итэл дэжийн энэ өсөлтөө хөлөн дээрс нь биткойны шорт арилжаанд дэр жоох ашиг авья гэсэн бодол бол байна. За нэг юм хөө за Ethereum дээр. За Ethereum дээр бол ерөнхийдөө бол дээрс хай цэгээсээ доош уналтын хөлөн орж ирж байгаа. За энэ дээр аюу цэвэрхэн гоё патернууд үүсэт яваад байгаа. За энэ батарей гарах юм бол за ингээд цэвэрхэн дээр 3 шалгаад за доороо ингээд хийдэдүүд шалгаж байгаа стерсэн стерлтэн дээр дахиад ингээд жижигэн бэрж дээр нүссэн. За энэ дахиад жижигэн correction хөдөлгөөн орж ирдэг уналтын хөдөлгөөн орж ирдэг. Эндээс short арьсан арилжааг харин энд break юм шахаж байгаа цохолц энэ бол жоохон арилжааны алдаа болж таарсан. Хитрхи эрт break юм шахсанс болж тэ ч юу арилжаага алдцсан. За тэгээд тэр шаранда шаарлахж марлах тэ дахиад нэг энд нэмэрхүү доошоос магталтай батарей нүссэн бэрштэн зэрхэн үсэд за одоогийн байдлаар өстөрцөн энд доо өвдсөн байна тэ. Тэгэхээр энэ дугаар upload хийгээд орж авах үед хэрвээ Ethereum маань доошоо дахиад жоохон уналт хөдөлгөөн орж ижгаад correction хөдөлгөөн буюу add батарей нүсэх юм бол доошоогоо short арилжаанд орох бүрэн боломжтой гэж. За 4-р дугаар дээр traders forum талбайтай сэрээ ажилтгах гэсэн заавар шалгыг оруулсан. За түүний талбайтай одоо нэг жоохон шмэт трейдерийг дурсан санаад add батарей гэж үү гэдэг талаар жижигхэн тайлбар заавыг бас оруулъя гэж бодсон. За тэр нь шмэт трейдерийн өөрийн цохиосон арга барилын үед маш энгийн арга барилыг бол гаргаж ирсэн байдаг. За тэр нь юу вэ гэхээр за ямар нэгэн байдлаар хааш батарей нүслээ. За эхлээд нэгт хэдүүл юу таних хэвээр байхад батарей нэг таних хэвээр. За энэ хэд бол дээрээс доошо унаад дээшгээ чиглийн correction орж ирээд дахиад доошо унах магадaltaй батарей нэг бол ерөөсөөр бол bearish тарна гэж нэрлэлж байгаа. За тэгэхээр shmet trader-ууд бол энэ батарей нэг нэгт хардаг. Хоёрт юу хардаг вэ гэхээр доо хардаг. За доо нь өөрөө юу вэ гэхээр энийг л таг. Дандаа дээшгээ орой дээшгээ орой дээшгээ орой. За тэгж байгаад энэ харж байна. Higher low цэгээсээ доошоо street энэ шинээр lower low цэг үүсэж байгаа буюу энэ доовын ондол дээр тулгуулад батарей нь хардаг гэсэн үг. За ингээд доовоо ойлгочлоо. Батарей нь ойлгочлоо. За тэгвэл хизээ add батарей нүсдэг юм бэ гэж. За доо одоо ханшмаа дээрээс унж орж ирлээ.
За, correction хөдлөн орж ирлээ. За, энэ ханш маань үлгээд ингээд төсөлтэй хөдлөнтэй явчихсан ингээд үтсч. За, энд нэг тоо өвдчихлээ тийм үү? За, батарей нь үслээ. За, эндээс ямар сигнал авах боломжтой вэ гэхээр за, энэ өсөлтийн тренд маань энд өвдөгдснээрээ энэ өсөлтийн тренд бол ингээд дуусч байна аа гэж ойлгож болно. За, тэмүүдэ яадаг вэ гэхээр за, одоо хэдүүлгийн гол фокуслах анхаарах зүйл бол энэ bearish trend. За, bearish trend дээр оролт хийх 3 боломж байдаг. За, ингээд ерөнхийдөө бол за, нэг би ингээд цэвэрхэн зурчих даа тэгэхээр. За, pattern гэвэл ерөнхийдөө бол ийм их 3 удаагийн шалгалттай байх магадaltaй гэж үздэг. За, ингээд 1 2 3 ингээд ороо 1 2 ерөнхийд бол хурд талаас жоохон pattern-ууд стерч гэдэг. За, хэмтрэдэр яг pattern нэг цэвэр яаж үсгөхөөр pattern-ы доовыг харна гэсэн үг. Pattern-ыхаа доовыг харлаа. Pattern стерчлээ. Дахиад энд нь жижигэн bearish-тэй нүслээ. Ингээд унах юм бол энэ ингээд цогцоороо ад pattern энд юу орж байгаа гэхээр нэгт pattern, хоёрт доов За 3-т ингээ ад энэ хөцөлгээд ингээд ийм 3-нд батлахаар арилжаанд орж болдог байх нэ. За нөгөө нэг 3 арилжааны оролтын боломжууд байдгаа гэж таамагласан штэ. Тэр нь юу вэ гэхээр За батарейны таазан дээрээс risk entry, батарейг сэтрүүлээд entry. За энэ хоёрыг хэдүүлээ алдцсан бол юу үлэх вэ гэхээр ад батарей нөлөөж хагаад ад батарейныхаа сэтрэлтэн дээр эсвэл ад батарейныхаа дээдлийн trend line-ын батарейныхаа дээдлийн trend line дээрээс risk entry. За, эндээс яаж өгдөг вэ? Ад батарейны бас нэг давуу тал нь юу вэ гэхээр stop loss-ыг маш ойрхон байдаг өгчдөг. Ерөөс л ад батарейныхаа дээр stop loss-ыг тавиад доошоо ерхэд бол exponential trend бол доошоо TP open буюу жоохон swing талтай барих хандлагатай байдаг. За, энэ бол ингээд маш ойрхон stop loss-тэй risk reward хайрцаа бол маш гоё болдог. За, хэрэв батарейны сэтрүүлэлт арах юм бол батарейныхаа дээр тавьж өгөөд доошоо мэдээж 1 Hz 3, 1 Hz 4 гэдэг юм. Ийм их risk reward-тай явна. За, risk entry-ний хувьд ярих юм бол бас хэрцэнгүй stop loss-ыг баг тавьж өгдөг. За, энэ яг нэг миний түрүүний гаргасан stop loss дээр би түрүү хэлсэн шүү дээ. За, энэ устгачээ. За, миний нэг risk entry байсан байхээр за, энэ pattern-а зурж агаад таазан дээр ирэхтэн risk entry хийсэн. Тэгээ энэ бол мэдээж багад маш бага зэрэг stop loss-тай. Хэрвээ доош унах юм бол маш тэжгүй risk reward-ийн харьцаатай арилжаа болчдаг гэж тэгээд ятлахан ийм аягаар арилжаанд хийгдэх боломжтой. Тэгэхээр ерөнхийдөө бол ад батарейны хувьд л яг энэ оролтыг хилдэг. За, энэ дээр харах юм бол ад батарейник бол за, энд доов доошоо эвдлээ, correction хөдлөн орж ирлээ, унлаа. За, одоо нэг алтцсан. Дахиад энэ бүр том цагийнхаа ад нь бол баг энэ цэвэрхэн гой батарейны үсэд доош стрэлт хөдлөн орж ирж байна. За, бүр энэ стрэлт хөдлөнийхөө аадын аад гэдээ яваад байвал бүр доошоо яваад иж болно. За, чинь одоо яг энэ батарейн дээр хэдүүл ярьч тэ. Энэ батарейн дээр доо энд байна тэ. Энэ ардаа дандаа дээшээгээ. За, энэ lower low хийлээ. Higher low, энд шинээр lower low цэг үүсчлээ. Энэ доовыг бол хангалттай break хийгээд 15 минут богино цаг дээр лифтдсэн байна. Тэгэхээр доошоо явлаа. Correction хөдлөн орж ирлээ. Бан. Эндээс орлоо. Stop loss-ыг за, магадгүй батарейныхаа дээр буцаад батарейнд ороод иж магадгүй бол за, pull back хөдлөн ороод иж магадгүй гэсэн риск гаргаж ивэл за, энэ дээр pull back-ныхаа дээр байх боломжтой зэрэг дээр stop loss-ыг за, squat ad pattern-ыхаа дээр stop loss байршууллаа. Доошо TP open маягтай явчихна. За, мэдээж pattern schmidt trader-ийн хувьд ярихад бол pattern-ы ихсэн цэг рүү ханш явах бол магадлал өндөртэй байдгаа гэж хэлэх юм бол ихний TP явах боломжтой зэрэг бол том pattern-ыхаа pattern-ы ихсэн цэг дээр TP явах бүрэн боломжтой байх. Тэгэхээр магадгүй за, эндээс за, яг ханш зурсны дагуу явлаа гэсэн юм бол арилжаанд орчлоо. Хан ширхэд бол энэ паттерны хэсэн зэгтэр ирэх үед яах хэвээр вэ гэхээр брейк эвнийг шахчих хэрэгтэй. За, брейк эвн шахцсан учраас хэдүүл яах вэ гэхээр сэтгэл зүй доктортай байна. Хоёрт арилж байгаа. Яарч хаахгүй. Гуравт мэдээж ашигтай нүлээ өндөр авах боломжийг бий болгодог. За, магадгүй энэ маань ингээ брейк эвн явж хагаад дээшээгээр зогсч болно. Энд дээр бол ямар ч алдагдал байхгүй. Маш гоё арилжааныхаа оролтыг туршаад үтсчихэж гинэ гэсэн. Тэгэхээр хэдээ энэ маягаар ингээ арилжааныхаа өөр ингээс арга барилаа би болоход яваарай. За, ингээд хэд энэ дугаар ингээд тусах тийм.